Байна уу? Сонсож байна уу? Байна уу? Сонсож байна уу? Сонсохгүй. Байна уу? Сонсож байна уу? Байна уу? Сонсож байна уу? Байна уу? Сонсож байна уу? Байна уу? Байна агша. За дэлгэх сарж байна уу? Харагдаж байна. За хичээд ихлээ. За өнөөдрийн хичээл гадаргуу ба шулууны огтлцол. За гадаргуу ба шулууны огтлцол. За гадаргуу ба шулууны огтлцол тодорхойлох ерөнхий аргачлал. За гадаргуу ба шулуун өгөгдсөн байх юм бол тэдгээрийн огтлцлыг дараах дарааллаар тодорхойлно. Нэгдүгээрт нь өгсөн шулууныг дайруулж өгсөн гадаргууг энгийн шугамаар огтлох туслах хавтгай сонгож авна. Хоёрдугаарт нь туслах хавтгай өгсөн гадаргууг огтлох шугамыг тодорхойлно. За гадаргууг бид нар энэ үсгээр тэмдэглэн туслах хавтгайгаа гаммаар тэмдэглэнэ. За гамма гадаргуу хоёрын огтлолд L гэсэн шугам гарч ирнэ. L шугам. За гуравдугаарт нь өгсөн шулуун ба байгуулсан шулууны огтлцлыг цэгийг тэмдэглэнэ. За өгсөн шулуун бол А шулуун байгаа. Гадаргуу хавтгай хоёрын огтлолд гарсан байгуулсан L гэсэн шугам байгаа. Шулуун байгаа. Тэгвэл А шулуун L шулууны огтлолд К гэсэн цэг болно. За энэ К гэсэн цэг бол өгсөн гадаргуу ба шулууны ерөнхий цэг учраас тэдгээрийн огтлцлын цэг нь болно. За түүнийг К усгаар тэмдэглэх юм бол гадаргуу ба шулууны огтлцол нь олдно. За энэ саяын ерөнхий аргачлалын үед за гадаргуу өгөгдсөн байна. Гадаргуу маань энэ. Гадаргуу энэ. За ингээд энэ гадаргуу. За түүнтэй огтлцсон шулуун А шулуун энэ. А шулуун. За тэгэхээр А шулуунаа дайрсан гадаргууг энгийн шугамаар огтлох гамма гэсэн туслах хавтгай сонгож авна гэдэг нь энэ. Энэ гамма туслах хавтгай. За энэ цэгээр тэмдэглэсэн байгаа. Энэ бол туслах хавтгай. Туслах хавтгай. За энэ туслах гамма хавтгай бидний өгсөн гадаргуутай огтлцоход L гэсэн шугам олдно. L энэ байна. L гэсэн шугам. L шугам олдож байна. За тэгвэл L шугам А шулуун хоёрын огтлцолд К гэсэн цэг олдно. К гэсэн цэг олдно. К цэг бол гадаргуу ба А шулуун хоёуланд нь харьяалагдж байгаа ерөнхий цэг. Тийм учраас энэ К цэг бол гадаргуу ба шулууны огтлцлын цэг нь байх нэ. За энэ бол
гадаргуу шулуун хоёрын огтлцыг тодорхойлох ерөнхий аргачлал нь энэ. За тэгвэл бид нэр гадаргуунууд ямар гадаргуудаа шулуун огтлцоход яаж огтлцлын тодорхойлдог аргуудыг авч үзье. За энэ цилиндр гадаргуу байна. Цилиндр гадаргуу гэсэн. За энэ цилиндр гадаргуугийн нүүрний проекц. Энэ цилиндр гадаргуугийн хэвтэй проекц. Цилиндр гадаргуу хэвтэй проекц. За энд агаан шулуун өгсөн. Агаан шулуун цилиндр гадаргуу хоёрын огтлцлын цэгийг бид нар тодорхойлох хэрэгтэй. За эндээс өгөгдлөө эхлээд сайн харна. Цилиндр гадаргуу бол ерөнхий байршилтай байна. Харин агаан шулуун бол проекцлогч байршилтай буюу нүүрний хавтгаад перпендикуляр байна. Агаан шулуун. За тэгвэл агаан шулууны нүүрний проекц нь А2 штрих нь цилиндр гадаргуутай огтлцсон. Тэгэхээр агаан шулуун огтлын цэг хоёр нь нүүрний проекц дээр давтаж гарч ирнэ. За энэ агаан шулуун цилиндр гадаргууг огтоод цаашаа гарна. Тэгэхдээ яг цилиндрийг хоёр байгуулагчаар нь огтлож гарна. За тэр хоёр байгуулагчтай нь агаан шулуун огтлцохоор К1 гэсэн цэг олдно. Тэгвэл К1 цэг агаан шулууны нүүрний проекцууд буюу хоёр штрихтэй проекцууд нь давхцна. Тэгэхээр нүүрний проекц дээр агаан шулуун цилиндр гадаргуугийн огтлцлын цэгүүд нь өгсөн шулуунтайгаа давтаж гарна. За тэгвэл агаан шулууны цилиндр гадаргуутай огтлцох нөгөө проекцийн буюу К штрих, К1 штрих цэгийг олохын тулд А2 шулууныхаа нүүрний проекцийг дайсан цилиндрийн байгуулагч шувыг татна. За энэ цилиндрийн байгуулагч цилиндрийн L1 гэсэн байгуулагч шувыг татна. Тэгэхээр цилиндрийн байгуулагч нь цилиндр L1 L гэсэн энэ байгуулагчдынхаа нүүрний проекц дээр нь олдно. Шууд олдно энд. За тэгээд энэ байгуулагч нь цилиндрийнхаа суурьтай 1, 2 гэсэн цэгээр огтно. За нэг цэгээр нь нэг цэгээ дайрсан L1 байгуулагч, 2 цэгийг гэсэн цэгээ дайрсан L2 1 штрих гэсэн байгуулагчийнхаа хэвтэй проекцуудыг татж байна. За тэгвэл L байгуулагч L1 байгуулагч бол агаан шулуунтай К1 гэсэн цэгээр огтлцсон. К1 гэсэн цэг. За энэ К1 гэсэн энэ цэгүүд бол өгсөн цилиндр гадаргуу ба шулуун хоёрын огтлцлын цэгүүд нь байна. За тэгвэл К2 штрих, К1 штрих гэсэн цэгүүд нь нүүрний проекц дээр агаан шулуунтайгаа давхцаж харагдана. Давхцаж гарч ирнэ. За ингээд цилиндр гадаргуу агаан шулуун хоёрын огтлцлын цэгийн К1 гэсэн цэгүүдийг болж байна.
Тэгэхээр энд А шулуун бол өөрөө проекцлогч байршилтай байгаа учраас тэр шулууны проекцлогч байршил дээрх проекц дээр нь гадаргуу шулуун хоёрын огтлцлын K1 гэсэн цэгүүд нь давцаж гарч байгаа. За үүнийг л ашиглаж бид нар цилиндр гадаргуу А шулуун хоёрын огтлцлын цэгийг олж болж байна. За дараад нь торос гадаргуу ба шулууны огтлцол. За торос гадаргуу ба шулууны огтлцол тодорхойлохдоо туслах хавтгайг энэ торос биш талс гадаргуу шүү бид. Торос буруу харчихсан. Талс гадаргуу ба шулууны огтлцол. Талс гадаргуу ба шулууны огтлцолыг тодорхойлохдоо шулууны тодорхойлохдоо туслах хавтгай проекцлогч байршилтай байна. Проекцлогч байршилтай байна. За энд пирамид гадаргуу А шулуун хоёрын огтлцлын цэгийг тодорхойлъё. За энэ бол өгсөн А шулуунаад дайруулаад проекцлогч байршилтай туслах гамма гэсэн хавтгай сонгож авна. Гамма хавтгай. За тэгвэл гамма хавтгай пирамид гадаргууг энэ гамма хавтгайг гамма хавтгайг А шулууныг дайруулаад нүүрний хавтгай проекцлогч байршилтай байна. За тэгэхээр гамма хавтгай пирамид гадаргууг 1 2 3 гэсэн цэгүүдээр огтно. Тэгэхээр энэ гурвалжин пирамид учраас гурвалжингийн 3 ирэмгийг дайрч гарна. Тэгэхээр энд пирамид гадаргуу ба гамма хавтгай огтлцол 1 2 3 гэсэн гурвалжин шугам үүснэ. Гурвалжин. За энэ 1 2 3 гэсэн цэг. Энэ 3 цэгийн бол пирамидын ирмэгтэй гамма хавтгай огтлцолд үүсэж байгаа цэг. За пирамидын ирмэг гэдэг маань шулуун шугам тийм үү? Тэгвэл шулуун шугам хавтгай хоёр огтлцоход цэг үүсдэг. За тэгвэл 1 2 3 гэсэн цэг үүсэж байна. Пирамидын 3 ирмэгийг огтлж байгаа. За ингээд 1 2 3 гэсэн цэгийнхаа хэвтэй проекцийг нь олно. За хэвтэй нэг цэгийн хэвтэй проекц нь энэ ирмэг дээр байна. 2 цэгийн хэвтэй проекц нь энд байна. 3 цэгийн хэвтэй проекц нь энд байна. За энэ 3 цэгээ холбочхоор яах вэ? 1 2 3 гэсэн гурвалжин шугам үүснэ. Энэ гурвалжин шугам бол хавтгай гурвалжин шугам тийм үү? Нэг хавтгайтай оршиж байгаа шугамуд. За тэгвэл энэ гурвалжин А гэсэн шулуунтай К1 гэсэн цэгээр огтлцно. За тэгэхээр К1 цэг бол А шулуун ба пирамид гадаргуу хоёр дээр хоёуланд нь харьяалагдж байгаа ерөнхий цэг бол ерөнхий цэг.
За К нэгцгийг нүүрний проекцэн А шулуун дээр олдно. К1. За тэгэхээр энэ К1 гэсэн цэгүүд бол пирамид гадаргуу ба А шулууны огтлцлын цэгүүд нь байх нэ. За тэгэхээр пирамид маань талс гадаргуу. Одоо талс гадаргуунд бол призм гадаргуунууд болно тийм ээ. Тэгээ ямар ч тохиолдолд талс гадаргууг хавтгаагаар огтлоход тэр гадаргуугийн эрэнгүүд дээр нь ороотой хавтгайн мөрийн шугам гардаг. Хавтгайн мөрийн шугам. За тэр нь энэ бол гурвалжин пирамид учраас 3 ирмэгтэй 3 ирмгийн дайрж гарсан альба хавтгаар огтлоход хавтгай шулууны огтлол цэг үүсдэг учраас 1 2 3 гэсэн цэгүүд олдож байгаа. За тэгвэл хэвтэй проекц дээрээ 1 2 3 цэгүүдээ олоод холбочих юм бол гурвалжин шугам үүсэж байгаа. За энэ гурвалжин шугам А шулуунтай огтлцохоор пирамид гадаргуу ба А шулууны огтлцлын цэг нь олдож байгаамаа. К1 гэдэг. За тэгэхээр пирамид байж болно, призм байж болно тийм үү? Талс гадаргуунууд. За ийм байдлаар талс гадаргуу ба шулууны огтлцлыг тодорхойлдог. Тэгэхээр талс гадаргуу шулууны огтлцлыг тодорхойлохдоо шулуунаа дайруулад проекцлогч байршилтай. Пирамид ямар хэлбэртэй байна тийм үү? За тэгвэл пирамидын ирмэгүүдийг дайрж гарсан проекцлогч байршилтай туслах хавтгай авч иж олдог байх нэ. За дараачих нь торус гадаргуу. За бид нар түрүүчийн хичээл дээр гадаргуунуудын ангилал гэдэг дээр үзсэн тийм ээ. Ямар гадаргууг торус гадаргуу гэх вэ гэж тийм үү? За тэгвэл торус гадаргуу өгөгдсөн байна. За тэр гадаргуун шулуунтай огтлсон байж байна. За түүнийг тодорхойлохын тулд тусах хавтгайг торус гадаргууг байгуулагчаар нь огтлж байхаар бодож авна. Тусах хавтгайг байгуулагчаар нь огтлж байхаар. Тэгэхээр торус гадаргуугийн байгуулагч нь бол шулуун шугам байдаг. Шулуун шугам. За энэ дээр бид нэр торус гадаргуугаас конус, цилиндр гэсэн хоёр гадаргууг сонгож аваа. Хамгийн өргөнд хэрэглэгддэг хоёр гадаргуу. Цилиндр гадаргуу, торус. Конус гадаргуу. За энэних жишээг бид нар өгсөн байна. За энэ 149 дугаар зураг дээр конус гадаргуу А шулуун хоёрыг огтлцыг тодорхойлсон байна. За тэгэхээр аливаа бодлого бид нар бодохдоо өгөгдлөө сайн уншиж ойлгох хэрэгтэй тийм ээ. За тэгэхээр конус гадаргуу ерөнхий байршилтай байна. А шулуун мөн ерөнхий байршилтай байна. За энэ огтлцлыг гадаргуу торус гадаргуу шулууны огтлцлыг тодорхойлъё. Конусын ороог дайрсан хавтгай конусыг байгуулагчаар нь огтлно. За тэгвэл конусын ороо S ороо энэ. Энэ бол конусын ороо энэ. S ороо. За энэ бол конусын суурин. За конусын ороо хэвтэй проекц. За тэгвэл конусын ороог дайрсан
альфа гэсэн хавтгай авъя. Гамма гэсэн хавтгай авъя. За энэ гамма хавтгай. За гамма хавтгайг бол S ороо А гэсэн шулуунаар авч болно. S ороо А шулуун. За тэгэхээр бид нэр өмнөх хичээлүүд дээр хавтгайг өгөх тухай үзэж байсан, тийм ээ? Хавтгайг ямар байдлаар өгөх вэ? Хавтгайг шулуун ба түүний гадна орших цэгээр өгч болно гэдэг. За тэгвэл бид нар энэ туслах гамма хавтгайг S цэг ба S-ийг маань конус ороо шүү дээ. S цэг ба А шулуунаар өгье. Энэ А шулуун S цэгээр гамма гэсэн хавтгайг өгж байгаа. Энэ гамма хавтгайг өгч байгаа. Тэгээд гамма хавтгай бол S ороог дайраад S ороогоос А шулууны дайраад конусыг огтлно. За тэгээд гамма хавтгай бол конусын суурьтай 1-2 гэсэн цэгээр огтлсон. За конусын суурийн хавтгайг альфа гэж. Тэгвэл конусын суурийн хавтгайг гамма гэсэн туслах хавтгай маань 1-2 гэсэн цэгээр огтлно. Мөн энэ хавтгай А шулууны дайрж гарахдаа түүнийг А Б гэсэн цэгээр огтлж байна. А Б гэсэн цэгээр. Тэгэхээр А Б гэсэн цэгүүд яг гамма хавтгай дээр байгаа мөн А шулуун дээр байгаа цэг. За тэгээ 1-2 цэгийг олохын тулд бид нэр А шулууны хэвтэй проект А штрих Б шулууны хэвтэй проект В штрихүүд бол А шулуун дээр байх ёстой. За тэгээд S цэг Б цэгийг холбоод мөн S А цэгийг холбоод шулуун татах юм бол энэ шулуун нь конусын суурийн хавтгай альфа хавтгай. За энэ хэвтэй проекттой суурийн хавтгай бол тойрог хэлбэртэй харагдаж байна, тийм үү? Тойрог хэлбэртэй энэ харагдаж байна. Нүуний проект дээр шулуун байдлаар харагдаж байна, тийм ээ? Тэгвэл суурийнх нь хавтгай нүүрний хавтгайд проектс байршилтай учраас тэр тойрог маань шулуун болж харагдаж байна. Гэтэл хэвтэй хавтгай дээр M1 гэсэн M1 штрих гэсэн тойрог болж харагдаж байна. M1 гэсэн тойрог болж харагдаж байна. За тэгээд 1-2 гэсэн цэгээр өгдөж байгаа альфа хавтгай гамма хавтгай огтлцод үүссэн 1-2 шулуун маань конусын суурийг конусын суурийг 3-4 гэсэн цэгээр огтлж байна. 3-4 гэсэн цэгээр. За тэгвэл тэгвэл суурийн 3-4 гэсэн цэгийг дайрсан конусын байгуулагч байгаа.
байгууллага шүү. Тэгвэл S3, S4 гэсэн энэ хоёр байгууллагч нь А шударгаантай K1 гэсэн цэгээр огтлцноо. За тэгээд K1 цэг бол К-ноос гадаргуу ба А шударгуудын ерөнхий цэг учир энэ А шударган дээр K1 гэсэн цэгүүдийн нүүрний проекцууд нь олдноо энэ K1. За тэгэхээр конус гадаргуу А шударган хоёрын огтлцолд K1 гэсэн цэг гарч ирэх нэ. А ингээд конус гадаргуу А гэсэн шударган хоёрын огтлцын цэгийг ингээд тодорхойлох нэ. За К цэгээс зүүн тийш К1 цэгээс баруун гар тийшх нь А шударганы хэсгүүд нь харагдана. Бусд нь яах нь цаг нь дуусчих уу да. Тийм ээ. 10 минут. 10 минуттай байна. За одоо жаа. За ингээд. За тэгэхээр энэ торос гадаргуу тэн дотроо конус гадаргуу огтхдоо бид нар конусын ороог дайрсан өгсөн шударгыг конусын ороо өгсөн шударга хоёроо тусах хавтгаа сонгоно авах нь шүү дээ. За гамма хавтгааг энд яах нь тэмдэглэсэн байгаа. За энэ гамма хавтгаа ингээд тэмдэглэсэн. Нэглэнхийдээ ингээд байж байгаа шин хавтгаач. За тэгэхээр торос гадаргуу өөрөө шударган шугамн байгуулагчтай учраас шударганы өгсөн шударганы тэр конусын ямар байгуулагчаар дайрч гарч байгаа. Нэгсэндээ ямар байгуулагчтай огтлцож байгаа тэр цэгийг л олж чадах юм бол конус ба шударганы огтлцлыг тодорхойлж болох нэ. За энэ бол конус гадаргуу. За дараа нь цилиндр гадаргуу. За энэ цилиндр гадаргуу. За цилиндр гадаргуу А шударган хоёрын огтлцлын цэгийг тодорхойлё. Тэгэхээр цилиндр гадаргуу бол өөрөө торос буюу шударган шугамн байгуулагчтай гадаргуу. Тэгэхээр цилиндр гадаргуугийн байгуулагчид нь хоорондоо параллел байдаг. За энд өгсөн цилиндр гадаргуу бол түүний суур нь тойрог хэлбэртэй. Нэгсэндээ цилиндр гадаргуугийн суурийн хавтгай нь нүүрний хавтгайд проекцлогч байршилтай байна. За тэгвэл суурийн хавтгайг бид нар альфа гэж тэмдэглэжээ. Альфа. За альфа 2 иштрих нь проекцлэр шударган шугам шиг харагдаж байна тийм ээ. За энэ бол альфа бол цилиндр гадаргуугийн суурийг дайрсан альфа хавтгай. Цилиндр гадаргуугийн суур нь бол М гэсэн тойрог байна тийм үү? Тойрог. За ингээд цилиндр гадаргуугийн шударган хоёрын огтлцлыг тодорхойлохдоо А шударганыг дайрсан цилиндр гадаргуугийн байгуулагчтай нь параллел BC гэсэн
хоёр шодуунаараа гамма туслах хавтгыг сонгож авсан байна. За эдгээр цилиндрийн хөвөө шугам буюу цилиндрийн байгуулагч нь тийм үү? За энэ байгуулагчтай параллел B C гэсэн юм хоёр шулуун авсан. За энэ параллел хоёр шулуун бол гамма хавтгыг илэрхийлж байгаа. Тэгэхээр хавтгыг өгөхдөө мөн параллел хоёр шулуунаар өгч болдог. Тэгвэл бидний сонгож авсан гамма хавтгаа бол А шулууныг дайрсан BC гэсэн параллел шулуунаар өгдсөн. Гэхдээ энэ хоёр параллел шулуун бол конусын байгуулагчтай параллел. Ийм туслах хавтгаа сонгож авсан байна. За энэ C2 штрих бол конусын байгуулагчтай параллел. B2 штрих бол мөн конусын байгуулагчтай параллел байна. За тэгээд энэ гамма хавтгаа бол А шулууныгаа дайраад гарна. За C шулуун, B шулуун хоёр А шулууныг А, B гэсэн цэгээр огтлж гаргаж байна. Тэгэхээр хоёр шулууны огтлолцолд юу үүсдэг вэ? Цэг үүсдэг тийм үү? Тэгвэл энд А, B гэсэн хоёр цэг үүсэж байна. А, B гэсэн цэг үүсдэг. За тэгээд энэ гамма хавтгаа цилиндрийн суурийн М гэсэн хавтгаатай хавтгааг огтно. Тэр суурийн хавтгааг дайрсан М шулууны М тойргийг дайрсан альфа гэсэн хавтгаа байна. За тэр альфа хавтгаатай гамма хавтгаа 1, 2 гэсэн цэгээр огтлцсон. Цэгээр өгдсөн шулуунаар огтлцсон гэсэн үг. За тэгвэл альфа хавтгаа гамма хавтгаа огтлц 1, 2 гэсэн шулуун гарна гэсэн үг. 1, 2 гэсэн. Тэгэхээр шулууныг бид нар хоёр цэгээр өгж болдог. Тэгвэл 1, 2 гэсэн цэгийг холбосон энэ бол шулуун байх тийм үү? За тэгээд А, Б гэсэн хоёр цэгийнхаа хэвтэй проекцийг байгуулнаа бид нар. За А цэгийн хэвтэй проекц. Тэгэхээр А, Б цэг бол А шулуун дээр байгаа. Тэгвэл А1 штрих бол А1 том А1 штрих бол А штрих шулуун дээр байна. За B1 штрих бол мөн А штрих шулуун дээр байна. За тэгвэл А1, Б1 штрих гэсэн цэгүүдээр дайруулаад цилиндрийн байгуулагчтай параллел B1, C1 штрих гэсэн шулуунуудынхаа хэвтэй проекцийг олно.
За тэгвэл энэ BC гэсэн гамма хавтгын хоёр шулуунтай суурийн цилиндр суурийг 1 2 гэсэн шулуунаар огтлсон. Тэр 1 2 гэсэн шулууныхаа вектор проекцийг BC гэсэн шулуун дээрээ 1 2 гэсэн цэгийнхаа вектор проекцийг олно. За 1 2 цэгээ холбоод татчих юм бол 1 2 гэсэн шулуун маань цилиндрийн суурийн M гэсэн тойргийг 3 4 гэсэн цэгээр огтлно. 3 4 гэсэн цэгээр. За тэгвэл 3 4 гэсэн энэ цэгийг дайрсан цилиндрийн L1 гэсэн байгуулагчид байна. L1.